ерөнхий сайд Өрөсөх Орхон аймагт ажилласан байна. Ерөнхий сайд Орхон аймгийн хамгийн ууган ерөнхий боловсролын 1-р сургуулийн 928 хүүхэд хүлээн авах хүчин чадлаар өргөтөх барилга за мөн нэгийн А хороолол болон Эрдэнэ цэцэрлэг төрөлнгийн бүтээн байгуулалтын явцтай танилцжээ. Санхүүжилтийн улмаас сүүлийн 4 жилийн турш зогсон байдалд ороод ирсэн нэгийн А химийн хорон суусан цогцлбрийн санхүүжилт шийдэгдэж Эрдэнэ хотод бүтээн байгуулалт үргэлжилж байна. Эрдэнэ төвлөрсөн төрөмж үйлдвэрийн газраас 12.5 тэрэм төгрөгийн санхүүжилт үзүүлснээр орон сууцны хороолын ажил ямар нэг саадгүй үргэлжилж байгаа хэмээн орон нутгийн удирдлагууд танилцуулсан юм. Орхон аймгийн 1-р сургуулийн өргөтгөгдлийн барилгын ажил нь нэмэлт ажлын санхүүжилт хэрэгтэй болж байна. Уг хөрөнгийг иргэжлийн төсөвт суулгаж шийдэж өгөхийг тендер шалгарсан компани зүгээс хүсэж байгаа юм байна. Мөнгөний асуудлын шийдэгч хүн бид нэр 2 сарын хугацаанд бол дуусгах гэж ажил нь бол 80% бараг болцсон. Бараа материалаа тодорхой хэмжээнд бид нар нилээх аваад одоо агуулгах санд хадгалцсан. Ингээд л байж байгаа бол дээр хэрэгтэй те. Энэ сургууль ч гэсэн бас ачааллын хувьд хөндөр. Бүтэн 2 ээлж те. Ийм сургууль. 2500 хүүхэд. Хэрэгжлийн одоо уулын төсөв дотор бол одоо орж явж байгаа шүү дээ. 21 оны төсөвт суулгах тухай асуулт ярьж байгаа юм шүү дээ те. Тэр би өсөлт өөрөөр ерөөсөө дэж үзлээ. Би холбогд хүмүүст нь хэлж өгөр даалгавар өгье. Энэ оны зөрөө мөрөө нэмэлт юмуудын тооцож үзээ те. Батлаад гişүүн манаас хамт явж байгаа юм чинь 21 оны төсөв суулгах тал сангийн хамтаа ярилцээ те. Боловсруулын хамт чинь. Сайхан сургууль байсан байна шүү дээ. Ерөнхий сайд үүний дараа Эрдэнэ цэцэрлэг төрөлнгийн бүтээн байгуулалтын ажилтай танилцлаа. Нийтдээ 10 гаруй тэрүүн төргөөр хийгдэж байгаа энэхүү цэцэрлэг төрөлнгийн ажил ийм дээр бүтээн байгуулалтанд үргэлжилж байгаа гэлээ. Ерөнхий сайдын томилтын баг Эрдэнэ цэцэрлэг төрөлнөд ажиллах үеэр намрын ихэнх сарын бидэгцэн өдөр гэр бүл болж буй залуу хосуудтай мөн таарж тэдэнд аз жаргал өгсөн юм а. Орой бол гэр бүлийн хүүхэд салхилаад миний бодлоор бол нөгөө баар цэнгэний газраар гэр бүлийн юм үлээж явдаг байсан бол энд бол одоо тийм байхгүй гэр бүлийн аз жаргалын ордон гэдэг болчиход байгаа. Миний бодлоор төсөл суртаа байгаа шүү дээ. Тийм. Төсөл төчөө. Шүгэж шүгэж. За, хоёр дүндээ одоо баяр хүргэе. Аз жаргал өгсөн.